Сайн сүм хаяхаасаа өмнө би өөрөө эхлээд сайн итгэгч болох ёстой. Сүм бол барилга биш, харин хүмүүс юм. Есүс шавь нартаа загамай ба амилалтын талаар заасан. Бидний итгэлийн үндэс нь Есүс төвтэй итгэл, өөрөөр хэлбэл загалмайгаас эхэлдэг. Гэвч шавь нар хэн илүү агуу вэ гэж маргалдав. Есүс ингэж айлдав. Хэрэв хэн нэгэн эхнийх нь байхыг хүсвэл эцсийнх нь болж үйлчил. Эзэн нэгэн хүүхдийг голд нь зогсоож тээвэртээ авав. Хамгийн дорд нэгнийг найрсгаар хүлээн авах нь Есүсийг цаашлаад Бурханыг хүлээн авч буй амьдрал болгохыг тэр харуулсан. Есүсийн үүрсэн загалмай нь нүгэл болон үхлийн хараалыг тасалж, хэн агуу вэ гэж асуудаг бидний хэмжүүрийг үйлчлэлээрээ орвонгоор нэргүүлсэн. Тиймээс одоо загалмай болон амилалтыг амьдралынхаа төвд тавьж, үйлчлэл болон зочломтгой зангаар сүмээ босгоцгооё. Эзэний бие болсон сүмийн хувьд Есүсийн баярладаг сүмийг өнөөдөр надаас эхлэх болтугай. Марк 8 бүлэг 40 шүлэгээс 47 шүлэг.